Хөлийн бодны 60 дугаар хөлийн бодын. За 1-5-ны 5-аас 6 ангиллын бодлогуудыг бодъё. За 1-р бодлого үл хураагдах эерэг 1000%-тай бүх зөв бутархаа нийлбэрийг олгоно. За юу хэлж байгаа юм гэхээр 1000%-тай за энд нэг R гэдэг тоо. Гэхдээ R болон 1000 хоорондоо харилцан анхны байх шаардлагатай үл хураагдахын тулд за тэгээд R нь дахиад 1000-аас зөв бутархаа гэсэн учраас R нь 1000-аас бага тоох ёстой. За тэгвэл хамгийн ихний ер нь юу ажиглах гэхээр 1000-тай хураагдахгүй юм бол 1000-ын хуваагчдыг сонирх юм. Анхны тоо хуваагчд нь 1000 бол 2 ба 5 гэдэг хоёр л анхны тоо хуваагчтай. Тэгэхээр энэ хоёроор бүх хуваагч нь 1000-ын бүх хуваагч хуваагдсан байгаа. За тэгвэл миний хэлэх гээд уусаа юм гэхээр R тоо 2 хуваагддаг байх хэвээр. R тоо мөн 5 хуваагддаг байх хэвээр. За тэгвэл жишээ нь эхнийх нь би бол 1000-ны 1 гэдэг тоо. За гэх мэтлэн цааш одоо тэгвэл текстөө огт бичигдэхгүй гэсэн үг. 1000-ны 3, 1000-ны за мэдээж 3 бичигдсэн юм ч одоо 4 бичигч болохгүй, 5 бичигч болохгүй, 6 бичигч болохгүй, 7 за гэх мэтлэн бичээд байж болно. Үнийг 1000-ны за энэ тооцож байгаа энэ төр хэд бичгэн тооцоо бичиж нөгөө талаас нь би бичих гэдэг ухаар нийлбэрийг ол гэсэн учраас араас нь би 1999 гэдэг тоог энд бичих гэдэг байна. Дахиад 1997 дахиад 1993 за гэх мэтлэн бичээд энэ дахиад 1000-ны энэ тоог тооцоол болчихно. За энэ санаа нь энэ хоёрыг халж нэмээд би дандаа нэгүүд үүсгээд тэгэд манай нэгүүдийн нийлбэр би тэдний ширхэг нэг нийлбэр шууд эдгийг хариу байлах гэдэг. Одоо хэд байхаа би тооцоолчвол дуусаа гэсэн үг. За тэгвэл 1000 хүртэл 2 хуваагддаг хэдэн тоо гэхээр 500 тоо. 1000 хүртэл 2 хуваагддаг 500 тоогоо 1000 хүртэл 5 хуваагддаг 200 тоогоо за тэгэхээр би энэ хоёр хооронд нэмчих юм бол 700. Гэхдээ энэ 700 дотор юу илүү нэмэгдэх вэ гэхээр хоёуланд нь хуваагддаг тоо 2 удаа нэмэгдчихвч би тэрийг болж хасч үгүй. 1000 хүртэл хоёуланд нь хуваагддаг тооч 10 хуваагддаг тоонууд энэ 100 байна. За тэр 100 хасаад өгчөрнө гэсэндөө 600 болж байна гэсэн үг. За тэгэхээр ингэсэндээ 2 ба 5 хуваагддаг тийм 600 тоо гэсэн үг. Тэр 600 энэ дотор бичигдээх үхээр энэ дотор 200 200-аар бичигдэнэ гэсэн үг. Энд бидний бичиж байгаа энэ бутархаа бол нийт миний хэлэх гээд байгаа санаа энэ нэгийн тоо бол 200 ширхэг байна гэж би хэлэх гээд байгаа. 600-ын нөгөө тал нь 400 шүү дээ. За тэгээ би энэ 200 ширхгийг нэмэд манай хариу 400 тоогоо 400 тань 200 200-аар нь би нэмсэн гэж болох нь энд нэгсэндээ 200 ширхэг тоогоо 200 ширхэг тоогоо энд 200 ширхэг тоогоо. За эдгээрийг би нэмчих юм бол одоо 200 гарна гэж хэлэх гээд байна. За